Чамин хэтэ дээлийнхээ Эфес юуг нь тааруулж, нарны өнгөтэй дурдан зөв эргүүлж бүслээд, саран хэлбэртэй малгайгаар тэргүүн юугаан гоёж, сайхан жилийн өглөөг амар мэнд угтаад, аагтай шаргал цайг нарны туяатай самарч, гарч байгаа жилийн өнгө төрхийг хэлэлцээд, гадаа гэртгүй гоё дээлтэй хүүхдүүд тоглож, эрхэм хүмүүстэйгээ ерөөл золгож үнсүүлэн. Өргөө гэртээ асаасан гал голомтон өөдрөг, өр зүрхэндээ дээдэлсэн хайр сэтгэл нь нандин, жаргал хөгжөөх энхрийн үрс нь эрүүл энх байж, жаран жаранд өргөө гэр нь хайраар бялхаж байг. 17 дугаар жарны модон могой жилийн сар шинийн мэнд дэвшүүлье. Маргаашийн тав тухыг өнөөдөр сонгоорой. Maxwell Residence.